Цаануу та бүхэндээ энэ өдрийн мэнд төргий Дорнод аймгийн Хэрлэн сумын 11-р сургуулийн бага боловсролын багш Эрдэнэ Очир авахтай уран хаач байна. 2013 онд Дорнод дээд сургуулийн бага боловсролын багш мэргэжлээр суралцаж төгсөөд 2014 онд сургуулийн өмнөх боловсролын мэргэжлэр хөрвөн суралцаж 2015-аас 21 оны хооронд Дорнод төсөв цэцэрлэгт бүлгийн багшаар ажиллаж байгаад 2021 оны 11 сараас эхлэн сургуульдаа тасралтгүй 5 дахь жилдээ багшилж байна. Миний мэргэжилтэд оруулж буй хувь нэмэр бол орчин үеийн цахим технологи ашиглан суралцах төвтэй ээлжит хичээлийг тогтмол зохион байгуулан ажиллахыг эрмэлздэг. Залуу багш нарын ур чадварын уралдаанд амжилттай оролцож мэргэжлийн багш нарын бүлгэрээ технологид суурилсан судалгаат хичээлийг тогтмол зааж хамт олонтойгоо туршлагаа хуваалцан ажиллаж байна. Багш хүн хүүхдийн ирээдүйн суурь боловсролыг тавихаас гадна тэднийг сурах хүсэл эрмэлзлээр хөтлөх гүүрэн байх ёстой гэж би хувьдаа бодож явдаг. Хүүхдийн хөгжил бол миний амжилтын хамгийн том үр дүн. Сургалт үйл ажиллагаагаа тогтмол багаар болон цахим технологи ашиглан зохион байгуулдаг. Технологи бол зөвхөн хэрэгсэл, харин түүний цаана хүүхдийн хөгжил оршдог, тоглоомд суурилсан арга зүйг нэвтрүүлснээр манай ангийн сурагчид би алдгаас айхгүй дахиад оролдоод үзье гэдэг итгэлтэй болсон. Бусдын амжилтаар бахархах, өөрийгөө дайчлах чадварт суралцаж байна. Цахим үнэлгээний тусламжтайгаар хүүхэд бүрийн сул талыг эрт илрүүлж, ганцаарчлан дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Боловсрол бол багш, сурагч эцэг эхийн гурвалсан холбоо юм. Би нийгмийн оролцоог хангах хүрээнд төчөнтэй талент үйл ажиллагааг улирал бүр тогтмол зохион байгуулдаг. Энэ нь эцэг эхчүүд сургуулийн үйл ажиллагаанд оролцох оролцоо нэмэгдсэн. Миний хувьд зөвхөн өөрийн ангийг бус сургууль, мэргэжил нэгт багш нарынхаа хөгжилд хувь нэмэр оруулахыг эрмэлзэн ажилладаг. Менежерүүдийн мэргэжлийн хөгжлийн бүлгийн үйл ажиллагаанд хүн ба байгаль сүүдрийн театр зочлын сэдэвт хичээл, аймгийн 3 дугаар ангийн мэргэжлийн багш нарын бүлгэрээ хамтран баатруудын хэлэх үгийг төсөөлөн бодож үргэлжлүүлэн уншия. Ур чадвар 2025 уралдаан үйл явдал хэрхэн өрнөх бол хичээлүүдийг тус тусцаан туршлагаа түгээн дэлгэрүүлэн ажиллаж байна. Нийт оролцоо хамтын ажиллагааны хүрээнд эцэг зохицуулагч, намрын спартакиад, авиацлог хүүхдүүд, монголоор гойцгой, төрийн далбаа хэн сайн зурх вэ, гэртээ туршия сайн үйлсийн анги хамт олноороо идэвх санаачлагтай оролцдог. Бид бол зөвхөн суралцагчид биш, бид бол нэгдмэл үн цэнтэй гэр бүл. Цаашид заах арга барилаа орчин үеийн цахим технологитой хослуулан идэвхтэй сургалтын аргыг сургалт үйл ажиллагаанд тогтмол ашиглаж сурагчдынхаа ойлгон унших, зөв бичих үйлдэнд анхааран ажиллах болно.